Өнгөрсөн хугацаанд бол би маш олон удаа хэлж ирсэн. Энэ хөдөө орон нутгийн төрийн албаагч чинь ажиллахгүй байна. Оронтой дутуу байна гэдэг чинь яагаад тэгэхээр авж байгаа цайл нь өрөхгүй юм чинь. Хин одоо сонирхож очих вэ тийм ээ? А тэр бол гайгүй цаг үед шүү. Юмний өгн гайгүй инфляц юм өндөр, валютын анш юм өндөр биш цагт. Одоо бол бүр л хэцүү байгаа. Тэгэхээр Монгол улс төртэй улс юм бол бас энэ тэнд ажиллаж байгаа хүмүүсийнхээ энэ цалин цавуу ахуй ангамжийн асуудлыг ярих цаг нь бол өнгөрцөө. Өнгөрсөн хугацаанд бол бид нар энэ ганцхан төрийн захиргааны гэлтгүү бүх хүмүүсийнхээ цалингийн асуудлыг нэмээ гэдэг ийм шаардлагыг тавьж ирсэн. За, Монгол улсын засгийн газрын зүгээс бол энэ 23 оны төсөв дээр энэ асуудлыг цогцоор нь оруулж ирнэ. Нийгмийн даатгалын ерөнхий болон багц хуулиудыг оруулж ирж байна. Цалин тэтгэврүүдийг бүгдийг нь ярина гэсэн боловч энэ удаагийн одоо төсөв дээр бол хангалтгүй орж ирж байгаа. Бид нар дээр ингээ харахаар туршлагаас харахаар нэг хонд сүрг хонд орсон чон шиг оочн цоочин алаг цоог алагчлах байдлаар энэ тэр албаны цалингуудын нэмэгдлүүд ингэж яваад байгаа. Одоогийн энэ хуулийн дотор орж ирж байгаа энэ 5 жилд тутам одоо 6 сарын цалинтай тэнцэх урамшуул гэдэг. Энийг бол ер нь жоохон өргөн хүрээнд авч үзье. Тэгээд хууль санаачлагч энийг бол хугацаагийн 24 оны 1 сарын 1-ээс гэж одоо саналаа татаж авч байгаа. Тэгэхээр энэ дээр бол нийгэм өсөн бүтэн байдлаар нь цогц байдлаар энэ асуудлыг ярья гэсэн ийм одоо саналтай байгаа даа. За, тэр төрийн үйлчлэгээний албан хаагчд гээд хамгийн одоо хүнд хүчээр ажил хийдэг энэ хэдрүүгэл нилээн одоо дайрах юм. Сая өнгөрсөн төсөв батлагдахад юу боллоо? Сануулчихъя. Тэр нь болохоор нөгөө төрийн үйлчлэгээний албан хаагчдыг цомгтгалд оруулаад гэрээт ажилтан болгоод тэгээд тоогийн цөөлөөд орон нутгад нь одоо цалин цавуугийн өхөр ийм байдлаар шийдчихсэнийг одоо бас үйл төрчний хөвлөлтөй бас бусад одоо шаардлагуудыг тавьж хагаад энийг бол болиулсан. Одоо дахиад ингээд цалин гэд яриад ирэхээр л тээзээ гэл ороод ирэх. Эн чинь яг нэг газраас нэг тоогоноос адилхан ажил хийгээд явж байгаа улсууд ингэж үндсэн үл зөрчиж алагчилж болд юм уу? Тэгэхээр энэ дээр бол цогцоор нь ярьж шөө. Нэгэнтээ 23 оны төсөвтэй холбоотой асуудал байхгүй бол энийгээ өргөтгөхөд бүгдийг нь оруулмаар. Цалингийнхаа энэ тэнд шийддэг асуудлуудыг бүр нэгтгэхэд нэг одоо шийдэх юм шаардлага байгаа гэж ингэж бодож байна. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаныхан яах юм? Энэ багийн засаг дарга нар гэдээ улсууд байна. Энэ хүмүүс бас яах юм? Маш одоо баг цалингаар маш их ажил хийдэг. Хүн болгон багийн дарга нар ругаалт ярддаг. Тэгэхээр энэ асуудлыг хэдүүлээ цогцоор нэг ярья гэж ингэж бодож байна. За, орон нутгад байгаа энэ төрийн захиргааны ТУ-гийн ажилчид чинь мал бүхий иргэн байд юм а давхар. Хамаатан садан дээр нэг цөөхөн мал тавьчихдаг. Түүнээсээ гаргаж идээд мах өрдөхгүй тултаал нэг болоод байсан. Одоо тэгсэн чинь мал нь борлогдохоо болцсон. Мах үнгүй болцсон. Зөрөөд юмны үн тэнгэр татцсан. За, ялангуяа тэр монголчуудын түгээмэл хэрэглээ мах, гурил гэдэг энэ хоёр бүтээгдэхүүн одоо хоёулаа хүнд болцсон. Гурилынх нь өссөн, махных нь буурцсан. Тэгэхээр энэ хүмүүс чинь бүрэл хэцүү болж байгаа. Энийг түрүү бас би хэлсэн энэ төрийн албаа, төрийн захиргааны албаа хэвчэд хөдөө орон нутагт чөлөө аваад самранд явж байна гэд хүмүүсийг хэгдүүцчихэл. Ер нь бол яг үнэндээ бол энэ самар солонгос ойрлол энэ төрийн захиргааны албаа хэвчэд их хэмжээгээр явж байгаа нь үнэн шүү. За, үг хэллээ. За, Яндан бүрэнлэн баатар үлэг гэж. За. За, гишүүдийнхээ өглөө нэмар гэлтэх. Тэгэхээр энэ хуулийн үзэл баримтлал анханасаа сумын тамгын газрын энэ оронтоог сул оронтоо маш өндөр байна. Хөдөө сумдад тамгын газар ажиллаж байгаа төрийн захиргааны ажилтнуудад цалин хөлс бага байна. Эднэртаа нэг 5 жил тутам нэг удаа урамшуулал олгоё гэдэг ийм асуудал эргэжсэн. Ийм хуулийн төсөл. Энэ бол тэтгэмж биш.